За, сайн уу, охин дүү? Сайн байна уу? За, минь дүү, хаанаас ирсэн, өөрийгөө танилцуулаарай. Сайн байна уу? Миний нэр Чингис Батираа гэдэг. Аха. Би 10 настай. За, морин хуур тоглоод Би Washington DC амьдардаг, тий? Тийм. За, морин хуур тоглоод хэр удаж байна, минь дүү? 3 жил. 3 жил болж байна. За, ёстой мундаг. Чи 2 дугаар шатанда финал шалгарсан шүү дээ. Ямар зохиол сая тоглосон бэ? Showman and Аялгау. Аялгау, тий? Тийм. За, морин хуур тоглоход чамд юу нь гоё санагддаг вэ? Би морин Морин хуур, тий? Морин дуртай. Тийм. За, Монгол хүн учраас, тийм ээ? Морин хуур тоглоход гоё. За, тэгээд үеийнхээ хүүхдүүдтэй чи юу гэж хэлмээр байна? Морин хуур сурмаар байгаа хүүхдүүдтэй. Морин хуур Гоё шүү дээ, тий? Тоглоход, тий? Хүүхдүүдийг сураарай гэж хэлнэ, тий? Тэгвэл ингээд тэмцээн уралдаанд оролцоод явах нь шүү дээ. За, дүүдээ амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа.